Арим төргийн үзэгчдээ хит хит телевизэн бид нэвтрүүлэг үзэгч та бүхэн шинэхэн дугаараа хүрэх гэж байна. За та бүхэн ETV телевизэн бид нэвтрүүлгийг үзэхийг хүсгэн бол Mass Agency page хуудас болон за ETV телевизэн HD ETV HD гэсэн page хуудасуудаар үзэж шууд лайвар үзэж болно. За мөн дээрэс нь бид нартай бас санаа бодлоо хуваалцах ийм боломжтой байгаа. За бид нэвтрүүлгийн зорилго бол зөв хандлагыг дэлгэрүүлэгч за зөв хандлагыг урайлагч ийм бол зорилготой. Гэтэ бид нар бол нийгэмд болж бүтггүй байгаа болж байгаа зүйлсийг бол залуусын одоо үзэл бодлоор илэрхийлнэ. Яа энэ хэрэгрээ бид нар шийдэр гаргагчдын төвшөнд бол дуу хоолойгоо хүргэх ийм зорилготой нэвтрүүлэг юм а. За ингээд нэвтрүүлгийнхаа өнөөдрийн сэдвийг үзэж та бүхэндээ танилцуулъя. За бид нэвтрүүлэг бол мэдээж тодорхой сэдвийн хүрээнд бол залуучуудынхаа үзэл бодлыг нэгтгдэг байгаа. За энэ удаад бид нар ерөнхийдөө даатгалын ач тус гэж ер нь юу юм бэ? Даатгуулах нь ер нь биднэрт ямар хэрэгтэй юм бэ? Өнөөдөр даатгалын систем Монгол улсад яаж хөгжөөд байгаа юм бэ гэдэг энэ талаар бол ярих юм байна. Тэгээ өнөөдөр надтай хамт бид нэвтрүүлгийг хөтлөхөөр манай маркетингийн менежер олзаа байна. За манай найруулагч чинь ээ. За мөнгөө миний бие, за манаас түүлч хишгэ ингээд бид хэд өнөөдөр бас та бүхэнд энэ даатгалын ач тусын талаар ярих юм байнамаа. За ингээд нэвтрүүлгийн уламжлалт ёсоор өнөөдөр юу хийвээ? Сонин сайхан юу байцгаанаа залуусаа. Дуутай авчих юм уу? За олзоогоос эхэлхөө. Олзоо ер нь сөүлэт их завгүй байгаа хаа тий. Тэг энэ 7 өнөө ер нь их завгүй байна. Хагас өдөр манай шинэ жил болох гэж байгаа. Дагд мэдсэн нөхөж. Аа тийм үү? Өдөр үл харсан. Тэг шинэ жил болох гэдэг. Шинэ жилийн нөгөө зохион байгуулалтын ажиллагаа бас нэлээд завгүй байна. Тэгээ одоо наад зах нь л урилга дараагаал ширээгээ хуваарлал хамтлаг дуучид руугаа яриал. Тэгэл нөгөө суглааны юм уу гээл тэрнээс эхлээд маш их ажилтай байна. Тэгээд бас өнөөдөр сая явж байгаа л ирээл сууж байна. Шинжлэх ажилтайгаа явж байгаа л. Бид нэрийг барьлуулах гэж зовж байгаа юм да. Оо яах вэ? Тэгээд явж байна. Тэгээд зовжлээ. Тэг группийн шинжилж байгаа. Группийн шинжилгээд 300 гаруй хүн орно. Тэгэхээр бас их том шинжил зохион байгуулж байгаа. Тэгээд бас энэ хамтлаг дуучид ч бас цагаад болохоор бас алга болчтой шүү дээ. Яг ашиглах болохоор. Тийм тийм. Реклама баахан явуулаад клип баахан цацуулчаал. Тэгэл одоо жилдээ ганц болдог одоо шинжилгээ болох шин шүү гэж хэлэхэд л заа зуулж байгаа нь тэлгийн тал болчтой байхгүй. Surprise гэх. Тий. Одоо тэгэл бас үзэж байгаа амтлаг дуучтай байл те. Дараа нь бас уулзахгүй нүр. Тий, уулзахгүй нүр байгаа шүү. Яс нилийн мөрүүлжсэн мөрүүлжсэн. Гэтэ бас гайгүй. Тэмүрхүүл ажилтай л яваад энэ 7 хоног. Тийм миний өгшин ч монитагаар амсгалаад байж. Тийм би ч та сенсацтай ч хүн юм өөрөө. Монитагаар амсгалаад ингээд манагдтай гол нь 12 сар бараг дөнгөж эхлээл шууд шинэ жилийн уур амсгал айгүй эсч хүчтэйгээр орчлоо л да тий. Тэгээ бид нар ч ер нь бол телевизийнхэн ч угаасаа одоо баяр ёслол дөхөх тусам болом завгүй болдог хүмүүс. Тийм болохоорас эртгэн ингээд бүх юма цогцолцсон дээр хөө угаасаа тий. За өнөөдөр гэх юм бол ерөнхийдөө бас харьцангуй их нам тавиа өнгөрч байна. Энэ 7 хоног миний хувьд гайгүй өнгөрч байна л гэж бодож шít. Ачаал багтаа байх юм шиг байгаа. Ер нь бол өөрийнхөө ажлыг төлөвлөд харахад эх 7 хоногоос ачаал маань нилээхсэн. Тийм. Тэгэл одоо утсаа улаас л ийш тийшээ яриад бас байж энэ да. Ер нь бол. За, сайн шигээр сайн сайхан ятаа. За, надаар бол яг өнөөдөр нөгөө нэг дээр юм байсан ярьж ирсэн нэг ургийн бичгийн нэвтрүүлэг байсан. Энэ 7 хоногт амралтын өдрөөр та гаргахаар бэлдээд ерөнхийдөө бол тэр нэвтрүүлгийн хадлаар нэвтрүүлгүүдээ хийгээд за тэгин мөн бидийнхээ одоо сэдвийн хүрээнд за тэгээд одоо зочин олох гэж одоо өглөөнөөс ажиллаулна хүн амьдлаа залгалаа одоо тэгээд цагаатлахаар за гэж байгаа л яг цагаатлахаар бас болчлоо гэл бас яг ингэ би одоо бид бүхнийуд бол ингээл за цаг нь тохирцсон ингээл одоо төрөлд орох гол байж байгаа шүү дээ тэг тэр хүмүүс ч гэсэн за гэд хилцэн байдаг за гэдэг тэр хүнтэй ингээл тохирцсон байдаг тэгээд ингээл цагийн тулгачаал за боллоо ч гэдэг юм уу одоо иймэрхүү зүйлүүдээс хариуцлага боллоо тийм хариуцлага гэдэг зүйл бас энэ бас байхгүй л юм л да ер нь хүмүүс бол тий би бүр яг тэгэж бодож илээ уур хурж штэ бас яг үнэндээ тий хүний ажлыг ингэж одоо юу гэдгийг баллаж болохгүй байхгүй юу за гэж хэлсэн бол за байх хэвээр манайхны нэг юм сонин зам байдаг цагийн тулхаар чадахгүй байхгүй очихгүй тий эсвэл цагаас хоцроод алга болчихдаг ч юм уу
Нийтээр зүйлдэг байгаа аахгүй. Нийтээр нэг иймэрхүү юм шиг үгүй гэж хэлж сураагүй. Магадгүй тийм. Бид нар бас нэг хаяа нэг жоохон тийм дарагдчихдээ шүү. Тэгээд ер нь бол одоо ингэж нэг ажил хийх чинь бас тийм амархан биш шүү. Тэгэхэд хүмүүс одоо жишээ нь ингэдэг байхгүй. За нэг ийм дүрстэл ингэж хийгээд өччихдээ ингэсгээл болоо. Тэгсгээл болоо гэдэг байхгүй. Гэтэл тэрний чинь ард ингэж бас хідэн цагийн маань хөдөлмөр явна тий. Тэрий чинь суух, хийн, бодно гэл ийм юм байдаг. Тэгээд одоо яалтчгүй хүмүүст бол хизээч үгүй гэж хэлж чадахгүй заа гээл тэгээл хийн л дээ тэгтээ. Гэхдээ ер нь ингээ хараад байхад манайхан бас дийлэн хин нэг юм. Өөртөө нөгөө төвөг одоо утахгүйгаар би чадахгүй амжихгүй уучлаарай ч гэдэг юм уу. Тимэрхүү юунд харилцаанда жоох муу юм болов гэж тэгж дүгнэж байна би л. Тэгтээ л чадахгүй амжихгүй тэрийг ингээ эртгэн уулна хэлчих хэрэгтэй таахгүй юу? Олон эртгэн хэлдэг үү? Тий, яг үгүй би хэлдэг. Гэт surprise чадахгүй нэ. Эсвэл гэт алгуулчтай очих юм заахгүй. Амар авилтай. Тий. За нэг тиймэрхүү юмнууд байна тийм ээ. Сайн сайхан яа. Өнөөдөр надаар 50 би нэг өчтөр бүх сайн сайхан ярьцсан. Би энэ төрх явсан бүх сайн сайхнаа ярьцсан. А тий надаар бол ерөөхдөө өнөөдөр бас 50 байла хийдэг ажлуудаа хийгээд нэг тиймэрхүү өдрүүдийг өнгөрүүллээ. Түркийн ер нь хэр харилцагтай юм бэ? Насаар би ч нэг олон хоног үлдээ. Гэхдээ угаасаа л одоо ер нь бол манайхнаас бусд нь бол маш сайн цаг барьдаг хүмүүс. Бидний үнэхээр цаг барьж чаддаг хүмүүс аахгүй. Тэгэхээр альч арга хэмжээнд вэ? Одоо сүултээ баг нөө ийм хандлага. Яг нэг талаараа бас ингээд арга хэмжээнүүд нь ч юм уу цагтаа эхлэхгүй байсаар агаад жоохон ийм юу болчихж байгаа аахгүй. Нэг хүмүүсийг нэг ийм санаа сулгацсан гэх юм уу тий? Цагтаа эхлэхгүй юм гэж ашиг. Титмэтийн дараа гарыг ч гэдэг юм уу тий. Тэгэхээр нөгөө яг нэг ийм хандлага нь одоо хүртэл байгаа л энэ тэнд бол тийм байхгүй шүү дээ. Бүх юм цагтаа. Яг 8 цагт бол тэр оо гайд 8 цагтаа байж ийн автобус 8 цагтаа байж ийн бүх юм тий. Бид нар ч гэсэн айлхаас хоцорчгүй тий. Нэг нүрээ бодож ингэж явж байгаа байхгүй. Тэгээ өөр монголчууд ирэхээрээ л хоцроод ид ингээд ямар сандаад гэсэн чинь тэр нэг айт гэж ярьж байгаа байхгүй. Азийнхан яг Японоос бусд нь бас нэг жоохон тийм цаг барихта муу юм байна л даа. Герман мэрман уч биш гэсэн чинь ингэсэн гинэ тэр гайд амир хөөрхөн ярьж байгаа. Герман одоо Европынхан бол яг 5 цагт уулзнаа л гэсэн бол яг цагтаа байж байгаа гэж. Нэг удаа нөгөө нэг бахан солонгосын юунод жуулчд авсан байсан чинь бүр алга болсон гинэ. Бүр ярдггүй гэдэг цаг хүлээсэн гинэ нөгөө хчиг цаг хүлээгээд. Тэгээ гайхаа харсан чинь нөгөө эвлээ. Амар жимсний нөгөө нэг юм ажихуураа ороод баахан жимс ингээд нөгөө нэг уутлаад байж исэн гинэ. Тэгээд нөгөө нэг ууг нь бол 15 цаг цаг болцсон чи 16 цагт тэр хүмүүс тгээ байж исэн гээд нөгөө энэ чи мааз болоход ярьж байгаа байхгүй. Тэр нь бол тээ наазийнхан ихэвчлэн цаг барьдгүй хүмүүс юм байна гэдгийг цаагаар санаагаар хэлж байхгүй. Тэгээ би бас дотроо бодчихлоо. Бид нар ч гэсэндээ одоо юм монголчууд ирэхээрэлэг цаг барьдгүй хитэн гараад исэн юм а гэж битгий яриасаа л гэж бас бодчихлээсэн л да. Энд дээр нэг бас нэг юм санасан чинь манай найз зөвхөн бас гайд хийдэг байхгүй. Тэгээд германаас ингээд хитэн жуулчд ирсэн байна л да. Тэгээд цаг тохирол яг буудлынхаа үүдэнд тэгэл яг цагтаа л уулздаг. Тэгээ нэг 7-8 өдөр тгийж авжаал. Тэр хооронд нь болохоор юу манайхан нас ажиглагдсан хэрэг нөгөө жолооч нь хацардаг ч юм уу ингээл ямар нэгэн байдлаар манай талаас жоохон хацраадсан юм байна л да. Тэгээ нэг өдөр яг орой 5 цагт ч уулзсан гэж буудлынхаа үүдэнд төлөөсөн чинь нөгөө германууд нь байдгүй гинэ. Манай эдгэр зөө яан зур болсон юм шиг аа нэг тэрэгээ санаа зовж исэн чинь нэг 20-30 минутын дараа ирсэн гинэ. Хүүе та нар чи яач юу ийчүү гэдэж бид нар монгол цагаар ирлээ гэсэн юм. Тэгээ одоо бүр нэг тийм айлгалттай байна тий. За ингээд бид нараас өнөөдрийгөр нэг иймэрхүү байдалтай өнгөрүүлсэн юм байна тийм ээ. Тэгэхээр яг одоо бидний болвол ярилцах сэдэв бол даатгал юу юм бидэрт ямар ач тустай юм бэ гэдэг энэ сэдвийг үл ярина. За даатгал гэхээр зөвхөн нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалаар одоо зөвхөн химжих биш. Инээс өөр маш их даатгал бол бас байгаа. Тэгээ монголчууд бол ерөөхдөө даатгалын одоо энэ ач тус ч юм уу энэ даатгалын талаар мэдлэг мэдээлэл маш муу байдаг. Энд нэг юм судалгаа гарсан байсан. За ерөөхдөө хөгжиж буй орноос яг энэ манай улсад энэ даатгалын одоо энэ систем, даатгалын тогтолцоо хөгжиж байгаа нь ерөөхдөө 9 дахин одоо доогуур байгаа юм байна. Тэгээ ер нь бол манад нэг 70 жилийн түүхтэй юм байна даатгалын систем. Ууг нь бол одоо дэлхийн бусад улс орнууд бол одоо хичнээн бараг 600 гаад те жилийн тэртегээс 2000 жилийн тэртегээс те даатгалын ингээд юу нэ манай эртний өмнөх 600 гаад он гэхэр чи бараг тийм л юм байна 2000 жилийн өмнөөс гэж харж байгаа юм санагдаж байна бэ. Тэгэхээр ингээд бол хөгжиж ирсэн одоо бол ерөөсөө даатгалгүй юм гэж одоо дэлхийн улс орнууд юу ч байхгүй даатгалыг бүгд нь ойлгодог болсон. Харин манад бол даатгалын систем тийм сайн хөгжсөн үү гэдээ асуух юм бол бараг ихэнх хүмүүс үгүй л гэх баг бараг даатгалыг нөгөө эргээрээ
бараг л нэг татвар татаас авах гээд байгаа юм шиг тий эсэргээрээ тэгж болол хүлээж авдаг нэг ийм нийгэм бол байгаад л байгаа юм л да. Та нарс энэ дэр ямар бодолтой байна? Угүй яг нөгөө одоо юу гэдэг хашраацсан гэх юм уу? Би бол тэгж л бодож байна тий. Бид нарт чинь нөгөө ийм нэг үүрэг хариуцлага гэдэг юм байгаа шүү дээ. Өөрийнхөө хувьд ч гэсэн хүлээсэн гээд тэгэнгүүт чинь нөгөө одоо ингээл зүгээр хамгийн сүүлийн үеийн жишээг дуртагдал одоо нийгмийн даатгалын сан гэл энэ юу болж байгаа юм лээ те тэгэнгүүт хүн болгон энийг яг одоо мөнгөгийн ээлдгэр болвол тэр нэг юм татвар татаас шиг санаал те даатгал татвар хоёроо болвол жоохон ялахгүй явж байгаа жоохон ойлголт ер нь муу байгаа л гэж бодчих. Тэгээ энэ тал дээр сүрхий тийм ойлголт өгөх тийм ухаалаг хийж байгаа тийм контентууд ч гэсэн баг байхгүй юм байлээ. Хайгаад үзэхэр а яг компаниудын хувь компаниудын нөгөө өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчилсан тийм богн хэмжээний реклам шторкууд бол байдаг. А тэрнээс биш ерөнхийдөө хувь хүн яг би энэ даатгалаас юу ямар ямар боломж надад олдох вэ гэдгээ хайгаад үзье гэх юм бол бас мэдээлэл жоохон хомсгон санагдсан шүү. Тийм байлээ. Жишээ нь одоо юу гэх юм те эрүүл мэндийн даатгал гэхэд бид нэр одоо зөвхөн имлэгт үнгүү үзүүлж те имлэгт хөвтгөл гэдэг ойлголт бол байгаа штэ. Тэгэхэд эрүүл мэндийн даатгалаар ямар олон имчилгээ үйлчлэгийг авч болдгийм бэ? Тэрийг яг үндэ мэдхгүй авч чадахгүй байгаа зөндөө хүмүүс байгаа аахгүй. Наа захын жишээнд хөнгөлттэй юм байна, шүдээ янзлуулж болж гээ. За тэгэл имлэгт хөвтөх. За тэгээд ер нь олол айгүй олон үйлчлэгүүдийг авч болж байгаа аахгүй. Ууг нь бол те. Аа. Одоо тэр хэлчихсэн. Тэр ашраацсан л ахалтай ер нь бол те. Ер нь одоо бол цаад дутх нь бол ерөн зүгээр даатгалын компани бас нэг жоохон бизнес хийж байгаа юм чи ашиг олох гэдэг шүү дээ. Тэгтээ нэг хэтэрхий их ашиг олоод нөгөө бас нэг мэдлэггүйгээр далимдуулаад нэлийн тоглолт хийснээс хүмүүс жоохон хандлах нь өөрчлөгдсөн байх л гэсэн юм. Одоо жишээ нь Монгол банкнаас бол ингээд нөгөө даатгалын компанид иймд нэг цензуур тавьдсан байна л да. Ийм шаардлагыг хангаж иж одоо энэ бол ингээд даатгалын компани энэ оршин тогтно гэд. Тэгээ тэрийг ингээ хангасан одоо нэлээд хэдэн компаниуд бол байгаа тий. Тэгэхдээ тэд нар нь дотроо ингээ салбарлалцсан. Тэг бид нар өөрсдөө бас нэг дутагдaltaй тал нь юу вэ гэхээр манайхан одоо ингээ анзаараа за би яг өөр дээр жишээд та яриахад нэр онцгүй л байна. Гэхдээ яг үнэнээ хэлэхэд бол альва нэгэн зүйл зээл авах таа ч юм уу тэг ямар нэгэн байдлаар надад хамгийн том дутагдaltaй тал нь юу гэдэг вэ гэхээр бид нар богн хугацаанд сууж байгаа тэр хэдэн хуц гэрээг ерөөсө бүтэн бараг уншиж байгаагүй бах. Ерөнхий зүйл залтуудын л ингээд нэг гүлгэ харсан болоо өнгөрчдөг байхгүй. Тэг яг энэнтэй адилхан юм билээ. Энийг болохоор би юун дээр сайн ойлгосон гэхээр жолооч хариуцлагын даатгал гэдээ бид нар одоо хийлэгдэв те. Энийг бол өнөөдөр бас бид нар өрөөндөө ярьж байхгүй. Жолооч хариуцлагын даатгалыг бид нар бараг цагдаад харуулах гэж хийлэгдэв ээ. Тэгэхэд тэр даатгал байснаар бид нарт ямар ашигтай вэ гэдгийг бид нар ерөөсөө сайн мэдэхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт юу гэхээр бид нар нэг л ойлгож байгаа юм. За нэг машин тэрэгний араас ороод ч юм уу нэг шүрхжүүл. За тэр даатгалаараа өгүүлнэ л гэдэг ойлголт байгаа болохоос биш. Тэр дотор ямар олон бид нарт хэрэгжилж болохоор юм байд юм бэ гэдгийг бид нар мэддэггүй юм байна л да. Тэгээ бид тэд өнөөдөр ярихад чинь зүгээр л цагдаад одоо тийм байгаа юм шүү дээ. Тэгэхээр ямар ч ашиг тусын тухай мэдэхгүй зүгээр цагдаад торгуулахгүй гэж л тэр даатгалыг төлж ийн гэж байгаа байхгүй. Тэгэхэд жишээ нь тэнд чинь олвол жолооч хариуцлагын даатгал дотор зүгээр ингээ үзэхэд одоо нөгөөний хохирогч юу гэдэг нь те би ингээ имлэг домлоход үзүүлэн гомдолтой байнэ тэр эмэрэгээ явах юм явна шүү дээ. Тэр мөнгөний хүртэл юу нэ гаргуулж өгч болдог. А бид нар болохоор зөвхөн техник дээр ярьдаг шүү дээ. Зураас сэв хаграл дээр те. Тэгэхээр тэр гол нь тэр гэрээ гэдэг зүйл яагаад байгаа мэ гэдэг би өөрөө яг энд орооцолтчоод тэгээ мэдсэн мөхгүй машины араас орчоод ойлгосон шүү дээ. Тэгээ тэр гэрээг ер нь бид нар маш сайн унших хэрэгтэй мэлээ. Тэгээ бид нар даатгалыг маш олон нөхцөлд маш олон боломжоор ашиглаж болно гэдгээ хамгийн түрүүнд судалж ойлгох л хэрэгтэй. Харин тийм. Тий. Тэрийг бол ойлгож чадахгүй яваад байгаа нь бидний хувь хүмүүсийн алдаа байгаа байхгүй юм чи ерөөсө бас нэг талаараа. Тийм түрэн би бас нэг зүйл уншижсэн гэсэн чинь нөгөө одоо амнистны даатгал гэж байдаг шүү дээ. Тэгэхээр хүмүүсийн хувьд нөгөө жоохон зэрэг сөрөг талаас нь одоо амнистаа даатгаад муу ёртой юм гэдэг нь ергөлөө тийж харддаг юм яриа. Тэгэхээр нэг ухар зүйл юм ухар зүйл. Би тийм даатгалчихсан шүү дээ. Амнистаа одоо зүг шүү дээ. Зүгэрлээ шүү дээ. Сайн л шүү дээ. Тэгээд ергөлөө даатгаж уулна бол бид янз бүрийн зүйл тохиолдж шүү дээ хүний амьдрал. Тэгэхээр тэр мөнгө нь бол цаанаас ороод ирдэг гэдэг зүйлийг сайн мэдхгүйгээсээ болоод нөгөө жоохон амьсаа даатгаад бадгаад гэдэг юм. Тэр жоохон тийм талаас нь хараад идэгээ гэдэг тийм яриа уншиж ирсэн. Тэгэхээр бол уулан тэр даатгалыг хийлгэсэн байхад бол хүмүүст хэрэгтэй зүйл гэдгийг ойлгохгүй байгаа юм шиг тий.
Бид нар ч бас мухарсгийг нэрээ юм юм тоглож байгаа шүү тий нэрээ. Миний тэр амнасны гэдгс нь юу байх вэ? Ипотекийн зээл аваад. Аа. Тэн дээр нь тийм даатгал хийлэгдэн. Түүнээс би одоо мууртай тий. Бид нар бас нэг юм аас тий түрүүн нь цагдаад үзүүлэх гэж гэдэг шиг. Ямар нэгэн шаардлагаар бид нар ийм даатгал хийлгээд байгаа байхгүй. Энэс одоо жишээ нь бид дөрвийн дунд юу гэдэг яг санаачлагаараа очоод өөрийнхөө төлөө эсвэл гэр бүлийнхнийхээ төлөө хийлгэсэн ямар нэгэн даатгал байгаа юу? Баа. Яа ч хараа нэг хүчээр. Би ч нэг яасан бай гэхээр нөгөө нэг юу яасан юу миний нэг бас таньдаг хүн дээр тийм их юм тохиолдод. Тэр чинь ипотекийн зээл авахд угаасаа даатгал хийдэв юм шүү дээ. Тэгээ яг нөгөө нөхөр нь ааж агаад аварт ороод өнгөрчихгүй юу. Тэгсэн чи яг нөгөө нэг юу байд юм лээ шүү дээ. Шууд тэр зээлийг бүр хаагаад өгт юм лээ шүү дээ. Тэр даатгалаараа зээлийг бүр. Тэр юм дээр нь заацсан лээ. Тэгээд бас бодход те өнөөдөр бидний хүн яг хүний амьдралд юуж тохиолдож байна те бас эрсдлээ ингээд тооцоолж харж чадах юм бол даатгал бол нэг талаараас ашигтай байгаа хгүй би тэгээ энд дээр нэг юм бодъё бид нар нөгөө банкнаас зээл авдаг штэ цалингийн зээл одоо яг үйлдвэрлэх хөрөнгөө байх цалингийн зээл авдаг штэ те ер нь бол те магадгүй тэтгэврийн зээл энэ төр авахар даатгал хийлэгдгүү штэ банк чинь тийм үйлчлэг бол байхгүй даатгал байхгүй те хөрх юм нь одоо зээлтэй байж байгаа те талигаарч болцсон нөгөө үр хүүхдтэй хүмүүстэй ард үлдчихэж байгаа хүмүүстэй айгүй хөр зээлтэй ингээд айгүй хүнд байдалтай үлдчихэж байгаа гэр бүлүүд айгүйх байгаа хэвгүй. Тэгэхээр энэ бас банкны систем банк өөрөө магадгүй бас нэг тийм даатгалын юм тийм байх хэрэгтэй. Одоо бид нар гадагшаа явахд ямар даатгал байхгүй юу? Байдгүй юм байлаа. Би дүнгийн сайн байна. Нэг даатгал гэдэг үү? Гэхдээ ер нь ямар нэгэн зээл авах. Зээлийн даатгал. Тэр чинь харин ипотек дээр даатгал байдсан юм билээ. Аа бусдаар бол даатгал байдгүй юм билээ. Тэр бол бас энэ баймар байгаа санагдаад байгаа хгүй юу. Гэхдээ байсан бол магадгүй сая миний таньдаг хүн ч гэсэндээ одоо ингээд араас нь тэ тайсан зээлийг ингээд төлөөд явж байгаа юм их хөө тохиолдолд бас зөндөө байгаа хгүй юу. За би тэгэд өнөөдөр инглээлтэй нөгөө даатгалын тухай ярих гэж байгаа учраас ямар боломжууд ээд юм бэ? Ялангуяа гээд жоохон ухаж үзэж байгаа тэрэн дотор эрүүл мэндийн рүү ер нь явбал орчлоо л да. Бас хүний амьдрал хамгийн ойр байдаг зүйл учраас. Тэгээд уг нь ал ингээд сайн ингээд уншаад үзээд авах юм бол над би ингээд тэрийг ч хийлгчмээр санагдал энэ даатгалыг ч өгчмөр санагдал бүр ингээд ийм оо санал сэтэл бүр айгүй юм төрж байгаа байхгүй гисэн хідээ ч орлогоо бодохоор үнэндээ бас тийм боломж маань айгүй хомс юм байна те одоо жишээ нь би юу гэдгийг за хамгийн энгийнээр яхад амнасны даатгал гэл одоо хийлгмээр байгаа байхгүй тэгэхэд би сарда биш үлрэлдээ нэг 700 сая төгрөг өгж явах хэрэгтэй юм байлаа л те одоо ямар нэгэн хувь компанид би даатгуулах. Гэтэл тэр нөгөө нэг гэрээ нөхцлөөсөө шалтгаалаад үнийн дүн ян зур болно. А миний зүгээр өнөөдөр харсан нэг компани явах болохоор би улиралд 706 сая төгрөг төлөөд тэгээ би тэрийгэ нэг хэдэн жилээр чи өөрөө бас тэрийгэ тооцоолоод хийчихнэ шүү дээ. Тэгээ тэр хоорондоо бол ерөнхийдөө би өөрийнхөө амийг үнэлэх юм билээ л дээ. Одоо би нэг эдэн төгрөг л миний аим дүүцэнтэй юу би нэг өөрөө үнэлж би нэг тэдэнд өрөөний орлого би бол гэртээ ийм байр суурьтай гэр бүлээ тижээдэг ч гэдэг юм хүн болгонд нэг юм байгаа шүү дээ тий Тэрийгээр үнэлэнгүүт сард улиралд тэдэнд өрөө төлөх нь гараад ирдэм бай. Тэг би өөрийгөө үнэлээд үзсэн чи би нэг үлрэнд 706 сая төгрөг нэ. А бас үлдээсэн юм байна шүү дээ. Тийм ээ. Тийм аим насны юутай хүн байгаа байхгүй. Тэг би тэрийгээ нэг 10 жил төлөх хэстэн байлээ л дээ. Тэр 706 сая төгрөг хамгийн багаар ботход 10 жил төлж ийж тэр 10 жилийн дотор ямар нэгэн эрсдэл үүрх юм бол миний тэр маань бас хувилагдаж өгөх юм байна л да гол нь. Тийм одоо жишээ нь дүнгийн даатгуулж эхлэх 2 жилийн дараа нүд айнахад тэдэн төгрөгч гэдэг юм уу тий. Тэгээд бас ийм боломжууд өгд юм байна. Бид нар ингээд одоо нөгөө хишгийн гарах гэж байгаа тэр нөгөө ургийн бичгийн нэвтрүүлэг ба штэ тэн дээр бас надад хамгийн сонирхол татсан юм нь юу гэхээр одоо өөрийнхөө нөгөө удмаас ямар өвчин туссан ер нь ямар өвчний түүхтэй гэдгийг харчвал а манай удамд дийлэнх нь угаасаа гений хувьд ийм ийм байх юм байна гэж мэдчихэжтэй. А тэрийгээрээ юу ингээд дамжуулаад би одоо яг шин хорт хавдар гэвэл а би нэг манайх ер нь удамда гендэ ийм юм чинь нэг хорт хавдрын одоо даатгал хийлгэх чигээр бодох нь штэ зүг жишээ ахаа те. Тэгээ бодход бол дотроо бас ингээд салбарлал ирүүлэмт чи ингээ асар олон салбараар явж байгаа байхгүй. Тэгээ нэг хорт хавдрын даатгал хийлгэнэ гэхэд бол сард 1900 төгрөгнөөс сая төгрөгийн хооронд даатгал төлж болох юм лээ сар бүр даатгалдаа өгөн гэсэн үг тэр мөнгийг. А тэгээд ирэхээрээ
одоо юу гэдэг нь тэр даатгал төлөө бас нэг гэрээний юм нөхцлүүд байгаа шүү дээ, тэ. Нэг 5 жилийн дотор энэ төр гэдэг юм бол би нэг сард зааж 2600 төгрөг төлөхөд илүү 2 жилийн дараа одоо жишээ нь ямар нэгэн хавдрын үндэслэлээр ингээд нэг өвчнгийн юм өвчлөл илрлээ гэж бодоход 25 сая төгрөг хүртэлх юуг тэтгэмжийг авах юм байх л дээ даатгалаасаа. А тийм боломжууд бол янз бүр байдаг юм байлээ. А тэгтээ гол нь яг ингэ бодохоор би ингэ төрөлжүүлээд ингэ л уншингууд угаасаа бүгд ингэ хүнд хэрэгтэй даатгалууд байгаад байдаг. Тэгээ би за тэрэнд нь чамрагдээ энд нь чамрагдээ гэхээр миний орлого хаанаа төхрөхгүй байгаа хэрэг. Би тэ одоо яалтаа илүү тэ идэхгүй уухгүй өмсөхгүй дүүхгүй зүгээр даатгалаа. Даатгалаа би одоох хэрэгтэй юм шиг байгаа. За ингээр ярихад миний ойд. Энэ даатгал дээрс үүсээ нөгөө мэдээлэл хүргэх юм чих байна, мэдхгүй юм ч бас их байна тийм. Бид тэр нь бас мэдхгүй юм нилээх байх болохоор мэрэгжлийн хүмүүс урьсан байсан боловч ингээд ирж амжаагүй. Тэгээ бас нэг зөв буруу зөрүү мэдээлэл хүргэсэн болов бас хөлцөлөгчий. Одоо бас энэ эрүүл мэндийн даатгалаа цаг тухайд нь төлөөд явуудах нь ямар ямар хэмжлэгийг хэдийн хэрэгцээтэй вэ? Улсаас эрүүл мэндийн даатгалаа гэдгийг бас хүснэгтэр үзүүлчихэ тий. Аа. Тэгээ за энэ дээр ийм байна. За энэ эрүүл мэндийн даатгалаа цаг тухайд нь төлөөд явуудах юм бол жилдээ даатгуулагч нэг 2 сая дээтлэн 2 сая орчим төгрөгний тийм эрүүл мэндийн үйлчилгээ зардлыг төлөөлөх улсаараа даалгах юм хэрэгтэй байдаг юм байна. За энэ дээр бол ийм 13 төрлийн одоо тусламж үйлчилгээний төрөл байна л да. Хэвтэй имчилүүлэх байна, өрхийн өдрийн имчилгээ байна, амбулаторын үйлчилгээ, онцлогоо шинжилгээ, уламжлалт имчилгээ, сэргээн засах. Тэгээ одоо удаан хугацааны нөхөн сэргээх, хөнгөвчлөх, зайлшгүй шаардлагатай эмийн үнийн хөнгөлөлтийн үйлчилгээ байна. Өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээнүүд байна. Зарим төрлийн хиймэл, цорго, сэргээн засах зорилттар хийгдэх протез. Одоо энэ хиймэл одоо илэрхийлэх үйл гэсэн үг шүү дээ. Хор тавдрын хиймийн болон туяаны өдрийн имчилгээ, гемодиализийн имчилгээ гэдэг ийм 13 төрлийн имчилгээ байна л да. Тэгээд эндээс одоо бид гэхэд хамгийн их нэг одоо тутам ашиглаж байгаа нэг хөнгөлөлттэй иммунод байгаа хэ. Тэгээ хөнгөлөлттэй иммун чигсэлт гарсан шүү дээ. Тэгээ хөнгөлөлттэй иммээр. Тэгээд нөө өрхийн имлэгээр үзүүлж байгаа. Тэнийг ингээд өсөлтөөр нь үзүүлчихэ. Тэгээ ер нь бол жилдээ нэг 2 сая хүртэлх төгрөгийн зардлыг төлөөлөх хэрэгтэй байдаг юм байна шүү. За тэгээ энийг бол ашиглаж чадчих байгаа юу? Тий зүгээр. Үгүй шүү дээ. Ашиглаж чадахгүй байгаа байхгүй юу? Хамгийн гол нь. Тэгээд энэнийг юу агаад ашиглаж чадахгүй гэхээр бас л нөгөө мэдлэг дутууг их байна уу? Нэг талаар мэдлэг байна. Гэхдээ нөгөө талаар хүртээмж асуудал байгаа байхгүй юу? Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүртээмжтэй байж чадахгүй байгаа байхгүй юу? Яагаад вэ гэхээр за нэг чөлөө аваад би өвтлөө те маргааш нэг өглөөгөр чөлөө аваад эмнэлэгт үзүүлээд өдөөс хойш би ажилдаа явъя гэж бодъё заяо. Тэгээд өглөө эрт очиход айл хэзээ цаг нь дууссан, очрон дууссан одоо юу гэдэг те ямар ч үзүүлэх боломж байхгүй те. Тэгж яхаа хүн чи яах вэ? За болиё. Тэгээ ажилдаа явахын тулд их их хувийн эмнэлгүүдээр очиж үзүүлээ тийм ингээд тгийгээд ингээд явчихад байхгүй. Тэгэхээр эн чинь нэг талаараа мэдлэггүй байна уу гэхээр яг уу зүгээр зарим нэг талаараа нарийн юмуд нь бас сайхан мэдэхгүй байх. Яг үндэ бол манайхан үнгүү хэвтдгээ мэдж дээ, өрхийн хэвт үнгүү үзүүлдэг мэдж дээ тийм. За яг уу зарим нэг эмээ ас үнгүү авчдаг ас мэдж дээ, аршаан сувлалд явхаа ас мэдж дээ тийм. Уг нь мэдээд байгаа хөнгөлттэй юм. Тэгээд хахад ямар ч боломж байхгүй. Зүгээр одоо чинь юу гэдгийг шүдний имлэгт цаг авъя гэдэг тэх юм бол дор хаяж сарын дараа л би үзүүлэх боломжтой. Тэхээр чи яаж сар хүлээх юм? Шүд нь өгдөж байгаа хүн яаж тэр имчилгээ үйлчлэгээ авахгүй сар хүлээх? Тэрийнхөө энэ чинь нэрэ тийм байдаг юм шиг шүү дээ. 14 хоног сар. Хамгийн одоо нөгөө юу багтай, ачаалал арай багтай тэр арьс аршил машл байт юм лээ. Гайгүй тий. Тэгэл өглөө хар өөрөөр одоо 6-7 цагт очиж номер номер аамаа. Манайх нийт юм одоо уг нь бол бүх юм ингээд захимжаад байгаа шүү дээ тийм ингээд захим ямаар ингээд асуудлыг шийддэг ингээд одоо тэгээд бас тэр нэг номер тарах марах чинь бас хар үүрээр л очихгүй бол бас бутлаа л байх юм биш. Тэгээл одоо хар өвлөг рүү очиж дугаар л зогсоол. Одоо чинь ингээд байгаа байхгүй одоо бид нар нийгмийн даатгал төл одоо хитрхийн их төлөөд ямар ч үр шим нүртэж чадахгүй байна гэдэг дээр бүх юм бүхэндэлтэй байгаа тийм бид нар гэсэн ярьж л байсан. Одоо дахиад нэмэгдэх гээд юм. Тэгэхэд бид нар юу авч байгаа юм бэ яаж байгаа. Тэгэхэд одоо юу гэдгийг нийгмийн даатгал хийн одоо ач тус гэхэд та нар яг юу гэж бодож байна? За яг тэтгэр таарна номер 1 тий. Харин зээл авсан. За. Тий одоо янз бүрийн зээлд хамрагдахад нөгөө нэг тэр тэмдэгтрээ нэг хэрэгэлчж байгаа юм. Тэгээд тэтгэрт гарна гэж бодож байгаа юм. Тэр ч одоо миний ирээдүйд уг нь бол юу гэдгийг нэг өөрийн биеэ эрхлүүлж явах хэвэл нэг тийм орлого байгаа даахгүй тий. За тэгээд
бид нар одоо нөгөө янз бүрийн юм нэг юу гэдэг нийгмээс шалтгаалх асуудлууд гардаг штэ ажилласаа гинт халагдах ямар нэгэн байдлаар ажлын одоо бүтэмж алдах ч гэдэг юм уу те энэ болгонд ингээд нэг нөхөн олгоор авч явах хэвээр яг бид нарыг бас нэг юм нийгмийн одоо харилцаанд ороход бас тусдын болох хэвээр үзүүл байгаа байхгүй би тэгж л бодоод байгаа штэ нийгмийн даатгал дээр тэгээд сая бол бас нэг ийм жишээ дуртацсан байгаа тэр нь юу гэхээр нийгмийн даатглаа одоо тэтгэврт гарахаас өмнө бурхан болоод нийгмийн даатглаа бол ингээд насаараа төлцөн тэгээд тэтгэврт гарахаас өмнө бурхан болсон тэгсэн чинь тэр хүний ар гэрт нь нөхөн олгор гэж 1 сая төгрөг тэгээд тэр чинь оршуулгын зардал өгсөн 1 сая төгрөг нь тий тэгээд одоо өөр байхгүй ямар ч юм бодоо хараа энэ дээр нэг ийм байна энэ чинь хараа ийм байхгүй яг сая төгрөг гэдэг ийм ярьж байгаа байхгүй түрк гэдэг ийм ярьж манай монголчуудын дундаж наслалт 65 байхгүй Юу нь бол ихэвчлэн эрэгтэй хүмүүс бараг тэтгэр дөнгөж гараад ч юм уу нэг ганцхан жил яваад ч юм уу өнгөрдөг. А эсвэл тэрнээсээ өмнө өнгөрчдөг. Хөрхи тэтгэрт бараг тэтгэврийг бараг авч чаддаггүй. Маш цөөхөн юм авдаг тий. Тэгсэн чи түрхэд ингэдэг юм байна л да. Хэрвээ бит хоёртэй одоо ингээд гэр бүлийн хоёр байлаа гэж бод би төрүүлээд ч юм уу өнгөрцөн байлаа гэж бодох юм бол чи миний тэтгэврийг одоо нүд амтлаа авна гэсэн үг. А магадгүй чи 50 настай бэлгэсэн очроо дахиад хүнтэй суугаад дахиад тэр хүн чинь нэг хэдэн жилийн дараа өнгөрсөн ч юм уу байлаа гэж бодох юм бол хоёр хүний тэтгэврийг чи одоо авах гэсэн үг байхгүй юу? Түрк яваа. Одоо эн чинь хараа манай дээр яригдаагүй биш яригдсан байхгүй юу? Энд хамтын тэтгэврөө хөвлөгэд одоо ардчилсан нам санаачлаад ингээд ажинд энэ нь олоо хийдэгдээгүй. Ууг нь олоо энэ одоо тэтгэврийн одоо энэ тогтолцоо олоо манад яг байх хэрэгтэй юм байхгүй юу? На сая тэр сая төгрөг гэдэг чинь ерөнхийдөө зүгээр л одоо нийгмийн даатгалаас оршуулгын зардал үү? Тийм харин тийм. Сая төгрөг ч хүрдэггүй тэрний 600 мянгал. Оо тийм үү. Сая төгрөг л өгсөн гэсэн. Би чинь сая ерөнхийдөө нэг ойрхон хоёр ажил ядлал авсан. Би ерөнхийдөө мэдээлэл таа байхгүй юу? Тэгээ очингууд нийгмийн даатгалаас бол 600 мянган төгрөг оршуулгын зардал тэгэл өгдөг өөр. Энэ харин энэ надад энэ тогтлын зориус. Энэ харин энэ ууг нь бол бид нар энэ дээр ингээд нөгөө нэг юу хийх хэрэгтэй таахгүй юу? Одоо энэ тогтолцоог бид нар өөрчлөх хэрэгтэй таахгүй юу? Одоо жишээ нь тэр дэлхийн одоо юугнуудыг Одоо сайн жишээ туршлагуудыг бид нар судалж байгаа. Тэрийг бол энэ Монголын хүчнэрээс буулгамаар байгаа хгүй. Яг өнөөдөр бол монголчууд яг үндэ дэлхийн жишгээс ингээд яах юм бол хамгийн одоо бараг бага наслт хүмүүс шүү дээ. Хизээч 100 хүрч наслж байгаа хүн бол бараг байхгүй. Тэгэхээр Түркэд бол 65 донд шүү. Түркэд бол хараа ингэж ш дандаа их их нь ер нь бол хэвчлэн 80-аас дээшийг наслдаг. Тэгээ 100 хүрдэг 105 хүрэх бол ерөөсөө нэг проблем асуудал биш. Аа. Ирүүл хүмүүстэй байна те. Гадны бас жишээ байдаг юм билээ л дээ нөгөө төлж байгаа одоо жишээ нийгмийн даатгалыг ингээд төлж байгаа жишг нь болохоор улсад болон хувийн ингээд 2 хуваацсан ч юм уу хувилцсан одоо төлж байгаа мөнгөө те бид нар нэг 200 сая төгрөг сар төлдөг байлаа гэж бодоход 150 ч юм уу 100 ч юм уу хувийнхаа даатгалд өгөөд үлдснийгээ болохоор улстай ингээд өгөөд тэгээ яг айл айлных нь үр шимээ хүртээ явж идэг хүртэл ийм жишээнүүд бол байдаг юм байлаа тий Тэгэхээр одоо нийгмийн даатгал чинь тий. Одоо бид нарт ингээд сонголт одоо жишээнд үр нийгмийн даатгал дээр ч юм уу ярахад ямар ч тийм сонголт байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхгүй л одоо төлөх ёстой л болчиход байгаа байхгүй бид чинь. Би автоматар төлөх ёстой тий. За яг хөлөхгүй байхаар бид нар нийгмийн харилцаанд орч чадах болчиход байгаа байхгүй. Тий. Тий. За ингээд төлөхгүй хуваараа төлдөг болё гэх юм бол юу байрны зээл авах тий. Бараг худалдаанд гадагшаа явах хүртэл нийгмийн даатгал хардаг үсттэй. Гадагшаа явах ямар ч боломж болж байгаа. Гол хаалт чинь тий. Визэнд ороход виз эмчилгээ хийхэд ажилтай тий. Заавал нийгмийн даатгалаа одоо төлсөн байх ёстой тий. Иймэрхүү сониос юм хатуу одоо нэг юм диктатурны юм юу бодлогыг ингээд хэрэгжүүлээд байгаа байхгүй. Уг нь л уян хатан багс та. Одоо эн чинь ингэж бид нар эрүүл мэндийн даатгалыг төлөхгүй бай гэхээр бас болохгүй байгаа даа. Албан журмын даатгал болсон эрүүл мэндийн даатгал. Аа албан журмын хөө. Тэгэхээр энэ чинь шинэ даатгал шиг. За яг төлөхгүй байл энэ чинь одоо хараа хувийн эрүүл мэндийн даатгалууд бас хувийн компаниуд гаргасан байна л да. Эрүүл мэндийн даатгалд одоо хамрагдаад А одоо чинь юу гэдгийг манай найз зөхний хүүхэд нь ингээд өвдөд төрөөр имлэг твтэх болсон чи угаасаа дүүргийн имлэг пиг. Тэгээд шалан дээр аван гэж аахгүй шалан дээр яаж хөвтгийм? Шууд ингээд имлэгтэй зү гуцаа аваад ирэв. Гуцаа аваад ирээрэй шалан дээр имлэгш. Тэгээд тэр хүүхэд нь шалан дээр яаж имлэх хөвтдөг юм байна. Тэгээд тэр ярьж аахгүй ерэн зүгээр иймийн зүгээр юм байна. Сая төгрөгөөр нэг удаа даатгуулчих юм байна л да. Тэгээд бүтэн тэр жилдээ аль ч одоо хувийн имлэгээс туртаа үйлчлэгийг авах хүссэн үйлчлэгийг авах тийм хүссэн үйлчлэгийг имлэгт хэвтэн тарай ер нь бүх юмыг авах
Тэгээд хувийн эрүүл мэндэд адилхан хэрэг. Тийм тийм юм байна. Тий. Тэгээд бараг тэр сонголт нь одоо илүү бараг одоо дээр санагдчихна гэдэг ч байгаа байхгүй. Яагаад вэ гэхээр тэгээд тэр чинь за би тэнд хөвтөхгүй гэнэ гот хувийн эмнэлэг очиж сонгож хөвтгэр бүх юм төлбөртэй юу 5-600-700 гэнэ гэж байгаа. Тэгээд тэгэхээр тэр их зүгээр юм байна гэж ярьжсэн. Тэгэхээр магадгүй түрүүн чинийгийн хэлсээр бид нар сонголт байх хэвээр. А тэр хэрээрээ бид нараас мэдээлэлээ аягуулсан мэдэж аваад тэр талаарх нарийн нөхцөл. Яг хэрвээ ингээд нөгөө хүмүүст сонголт маш их байх юм бол угаасаа хүсүүсэг ингээд судалж эхлэх шүү дээ. Аль нь надад ашигтай вэ гэдгээ тий. Тэр хамгийн түрүүнд нэг боломжуудыг бас нээж өгөх хэрэгтэй юм болоо гэж даатгал өгд би тэгж удаад байгаа байхгүй. А бас нэг миний бодож байгаа юм юу гэхээр бид нарын орлого нэмэгдчихэж бид нар яг одоо энэ даатгал тий юм. Одоо энэ жишээ зур даатгалдаа санаа зовж эхлэх ийм боломжтой болно. А тэрнээс биш өнөөдөр бид нар яг үнэнээ хэлэхэд авч байгаа мөнгөө яаж дараагийн цалин хүртэл бид нар юундаа хөрөх вэ? Хүүхдээ хаа сургуулийн зардал төлбөр те гэр орон хоол хүнс байр лизинг гэдээ явж байгаа. Одоо энэ яг энэ дундаж орлоготой энэ залуучууд бол үнэхээр амьдрал хэцүү байгаа шүү дээ. Үүрч явж байгаа амьдрал бол бид нар ингэж явж байгаа хүмүүс хизээний хаана юун тэр даатгалд сар болгонд хэдэн төгрөг өгөх тэрний оронд баг өнгийнхөө хоолыг залгуулаад явж исэн дээр л гисэн ийм бодолтой хүмүүс байгаа даа. Тэгэхээр Монголд бол орлого нэмэгд хүний хувь хүний орлого нэмэгдэхгүй л бол даатгал бол хөгжинэ гэж баг байхгүй л хаа. Гэхдээ мэдээж амьдралын төвшнгүүд янз бүр байгаа. Боломжтой хүмүүс бол хүссэн даатглаа хүссэн хэлбрээрээ хийлгээ явж байгаа хэл гэж бодож байна. Тэгэхээр одоо нөө бид нар ингээд анзаардаг штэ тий өнөөдөр ингээд жуулчдын ихэнх нь одоо түртэй гарсан настай хүмүүс л гэдэг айлч оронд байсан тийм журамчтай ер нь бол тэгэхээр тэр хүмүүс ууг нь бол бид нар чи нийгмийн даатгал төлөөд байгаа чи өөрөө бид нар чи дөрөв хийсэн тийм ээ түртэй гараа сайхан амьдрах тийм шүү дээ тэр л одоо хин нэгэн цаад цаад болохгүй эдийн засгийн хувьд хараат биш тийм ээ өөрөө одоо ингээд эдийн засга болгочих тийм л зориултаар бид нар одоо эн чин ирээдүйн одоо эрсдлийг төрүүлж төлөөд нь шүү дээ эрсдлийг хамгаалж уучлаа уучлаач төлөвлөж яг үн тийм тэгээд байгаа байхгүй гэтэл яг өнөөдөр манаа ингээд тэтгүртэй гарцсан одоо энэ хүмүүс ингээ харах юм бол тийм амьдралтай хүн байхгүй бараг л байхгүй маш цөөхөн тийм бараг жилдээ нэг удаа бөөндөж зээл авч цагаасараа хийчихээл хөрхий тэгээд бас дараагийн цагаас хүртэл бараг ингээл байж байгаа байхгүй тийм ер нь бол тийм байхгүй тийм тэгэхээр одоо ер нь бол ягаад нийгмийн даатгал магадгүй ингээд нимэгтгэл дээ а нимэгцснийхаа хэрээр бид нар тэрний үр шимийг хүртэж чадчихаа бол бас нэг үр тийм магадгүй энэ нийгмийн даатгал нимэгтчихэд үнэхээр тэр одоо үлдчихэж байгаа хань ижил нь өвлүүлээд тэтгүрийг авч болдог те тэр хууль үйлчлээд явах юм бол бас нэг өөр хэрэг байна тийм үү за тэгээд дээрэс нь бид нар одоо юу гэдгийг одоо эн чинь нөгөө зөвхөн нийгмийн даатгал гэхээр бид нар одоо декрет авч болчих тийм эмгтээчүүд декретний хамнгийг авдаг за тэгээл нөгөө нэг хөдөлмөрийн чадвараа алдах юм бол бас мөнгө авдаг тийм за хүүхдээ харсан хүүхдсэн гэдэг мөнгө авдаг цалинтай гэж гээд нэг сар бол 50,000 төгрөгөд үлдсэн мэт тийм тийм байгаа байхгүй тэр одоо зүгээр юу гэдгийг хэрвээ нэг тиймэрхүү одоо биднэрт үр өгөөчтэй тэр юмнууд хөсөлөлт нэмэгдээд авах юм бол татгалзах юм үндэ байхгүй штэ бас тийм заавал яг уу магадгүй хидэгээр бид нар нөгөө нэг илүү их төлж байгаа боловч тэтгүртэй гарахтаа тэр юуныхаа үр шимийг хүртээд те одоо юу гэдгийг нэг цуглуулж исэн мөнгнийхаа тэтгэв хувийн өөрө бэлнээр нь автагч байж болж байна те ингэж мингэж явж байх юм бол бас болоод байгаа аахгүй уу тийм бид нарт ерөөс боломжуудын бол тийм хангалттай өгөхгүй л байна л да одоо бол ерөнхийдөө алдагдлыг нөхөх гэж л бид нараас ер нь бол тийм штэ тийм нэмэгдэл авч байгаа Тэгээ энэ нь хинт хамгийн хүнд тусаж байгаа вэ гэд бодонгууд яг нөгөө дундаж давхаргын хамгийн хүнд тусаж байгаа. Яг нөгөө сарын орлоготой ажил хийж байгаа, амьдралаа залгуулж байгаа. Тэгээ энэ улсыг ерөнхийдөө баг нуруунд дээр өөрч яваа хүмүүс болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нарт ч одоо юу нэр хувийн гой гой даатгал болох вэ тий хүрхи. Жолооч байгаа даатгалыг хийх гэж өөр болж байгаа шүү дээ тий. Бараг тий. Жолооч энэ даатгалыг хийлгэх шүү дээ. Хийлгээрээ. Цагтаа зогсоно. Энийг нэг альбан журмын болгочих юм. Бас нэг юу үздсэн нэрээ очлоо сонирхолтой байж магадгүй ээлхэд. Монголд нөгөө нэг энэ болохоор нэг юм эрүүл мэндийн даатгалын хувийн компани гаргасан юм жижиг судалгаа ашиг юм зүйл байгаа судалгаа хэлээ тий. Тэгээ тэр нь болохоор юу гэж юм хэрэг эд хөрөнгөө даатгуулсан эрүүл мэндэд даатгуулсан хүмүүсийн ингээ
одоо жинлээд үзэх юм бол нэг 20-80% та ч юм уу тийм 80% нийт хөрөнгө даатгалцсан эрүүлэнд нь 20% даатгалцсан Монголд бол ийм жишгтэй байна. А гадны орнуудад бол нэг 60-40 ч юм уу эсвэл арай дийлэнх нь эрүүлэндтэйгээ тийм а тэгэхээр биднэрт бол баг бүгд бүхэл зүйлээр ингээд даатгалтайгаа явж идэг гэж байгаа байхгүй. Тэгээ бид нар зүгээр ингээд эхний ээлжинд ботход хүмүүс нөгөө жолоочийн хариуцлагын даатгалаас гадна тээврийн хэрэгслийн даатгал гэж бид нэг 100% даатгал гэж төлдөг шүү дээ тийм хийлэгдэх шнэ сайн дураараа энийг бол зүгээр нэг одоо юу гэдгийг эрүүлэмдийн нэг даатгалтай харьцуулах бол баг асар их хүмүүс хийлэгдсэн ч юм уу нэг юм байдлаа нэг 80-20 харьцуулсан. Тэгэхээр бас лизингтэй машин бас заавал хийлэгдэх. Бас магадгүй тийм заавал хийлэгдэх үс. Тийм. Энэ хүмүүс орсон байж. Тэгвэл цаад хүмүүс ч эрсдлээ одж байгаа байхгүй тийм юмыг яаж мэдэх вэ тийм. Тийм. Тэмэлээ. Сонин шүү. Энд ихтэй сонин юу байгаа. Тийм. Манайхан харин тийм нэг чинь би бас нэг юм уншижсэн байхгүй одоо гэр бүл салахар штэ. Аа үр хүүхэд тэй гэхээсээ илүү эд хөрөнгөө хувааж авах дээр амар их асуудал үүсдэг гинэ. Үр хүүхд төрөө биш эд хөрөнгөн дээрээ бүр ингэж айгүй их асуудал үүсгэж та тий. Тэрийг ингэдэг гинэ. Ач холбогдлоо ч холбогдлооч зөвхөн эд хөрөнгөн дээрээ. Тэгэхээр манайхаа их юм шуналтай хүмүүс юм шүү. Шуналтай ч гэдэг үг хэдэг нэг амьдарч байгаа орчноо дагаалтын үр хий тэрий чинь олох гэж нэрээ эсвэл махаа зулгаан тамирын мөсийг додоошх юм гэдэг шиг хөрхи 5 төгрөг олж байгаа болохоор тэрэндээ илүү ач холбогдол өгөөдэйч магадгүй нэрэ. За одоо тэгэл машины лизинг энтергээ ботход чинь тэрийг нэрэ даатгуулахаас яах юм тэрий чинь өөрхи бас нэг доотлон ч 2 жил мөлөө байдаг л байл машины лизинг дуусах хүртлээ. Уу ер нь лизингээр авч байгаа хугацаа нь 3 жил мөлөө. Тийм тэгэл тэр чинь нөгөө ямар үнэтэй машин авч байгаас шалтгаалаа сар бүр бас ингээл өстой нэр урд хойтхоо нөхөж байгаа л нэг унах унаатай болж байгаа хүмүүс чинь тэрэндээ бас илүү бараг анхаарах ч юм уу те. Манайхан тэгээ ер нь яг нэг юм жоохон хээгүү гэх юм уу дөө. Нэг тиймэрхүү талтай байж магадгүй. Ач тус ярих гэжсэн чинь махан молчих шиг байна. Үш үнцтэй дөө. Тэгээ ер нь бол даатгал их ач тустай юм байна лээ уг нь. Гэтэ яалтчгүй ингээд давгар зөүлүүд нь ингээд гарч ирээд байгаа байхгүй юу? Ингээд зүг. Эн чинь бол бидний нөгөө юу гэдэг хувь хүнийхээ үднэс л үдл бодлоо л ярьж байгаа зүйл шүү дээ, тэ? Гэхдээ мэдээж даатгалын ач тусыг сая ингээд хөндөөл өнгөрч шүү дээ, ер нь бол тэ. Уг нь мэрэгчлийн хүн бүр яг ингээд илүү гоё мэдээлэл өгөх хэрэгтэй байсан, тэ? Тийм. Гэхдээ яг зүгээр манайхны хувьд одоохондоо магадгүй болоогүй байна л гэж би бол бодож байна. Яг дагалт орлого ихлэ нэмэх хэрэгтэй юм да. Яагч орлого нэмэн тэгээ дээрэс нь зүгээр юу гэдгийг мэдлэгээ нэмэх хэрэгтэй. Мэдлэгээ бид нэмэх хэрэгтэй. Гэхдээ нөгөө нэг хандлагыг одоо бид нар өөрчлөх хэрэгтэй байгаа хгүй юу? Татвар биш ээ. Өөрсдийнхөө төлөө хийж байгаа хөрөнгө оруулалтаа гэдгийг бол ойлгох хэрэгтэй болчиход байгаа хгүй юу? Яг тгийг гэхэр чинь шууд тгээд ингээд хүлээгээд авах хүн хідвэ гэдэг чинь бас айгүй сонирхол байна. Тийм шүү дээ ерөөсөө. Тийм. Энд чинь ингээд цэвэр нөгөө орлоготойгоо уягдтал явчихлаа. Ерөө би сард ингээд одоо хангалттай байг л дээ тий. Яг ингээд хөрхөн амьдралаа болгоод нэг зээл төлдөггүй жишээ нь хүн болгон тийм амьдралтай болчвол бид нар бас ингээд би нэг эрүүлэмдээ даатгуулчих юм байна шүү тий. Би нэг сар болгон байшин саваа ингээд даатгуулчих юм байна шүү гэдэг. Эн чинь бас л ялгаагүй ер нь бол улстай оруулж байгаа хөрөнгө оруулалт шүү дээ. Ингээд улстай л эргэлдэх мөнгө гэж би бодод байгаа. Чин тэгэхэд хараа нэг одоо гадны улс орон дээр шүү даатгуулдгүй юм гэж байдг хүн гинэ. Боловсрал эрүүл мэнд. За тэгэл тэр эрүүл мэнд дотроо одоо өөрийнхөө гой гэж бодсон үс байдг юм уу тий. Хүл байд юм уу. Ингээд Юурын зүгээр даатгалгүй юм гэж бол юу өсөө байдаг. А тэгээд тийм бах тий тэр нөгөө гол нь нөхцлүүд нь бас дагаад тэр чинь одоо хөгжсөн байгаа учраас ян зүгээр тий дараа төлбөрт хэлбрээр явж гээ. А урьдчилсан төлбөрт хэлбрээр бид нар бол одоо дандаа урьдчилсан төлбөрт хэлбрээр юм яриад байж тээ бид нар урьдчилж юм аа гэж авах гээд тий. Тэгэхэд гадны улс орнуудад бол дараа төлбөрт хэлбрээр би жишээ нь даатгалынхаа компанитай ярилцаж тохироод одоо нэг имлэг төвтэй бие имчилүүлсэн бол за нэг 10 сая төгрөгөөр бие эмчилүүлчих гэж бодё л да тий. Тэгэх юм бол тэрийгээ би нэг тедэн жилийн хугацаа сар болгон би тедэн төгрөг өгөх боломжтой гэдгээ хэлээд тэрнийхээ дагуу төлж байгаа байхгүй юу. Тэгээ цаанаас нь бол бүр ховчилж чи тэг ингэч гихгүй. Ийм боломжоор төртөл юу нь бол байдаг юм бэ л.
Миний бодлохоор нөгөө эрүүл мэндийн даатгалын яг ач тусыг хүнтэйг нөгөө ач тусын ингээд мэдэрч ийж бас нөгөө даатгал матгал одоо хийх тал дээр ингээд бодно шүү дээ. Тэгээ миний бодлохоор яг эрүүл мэндийн даатгалыг болохоор би яг өндөө бол яг нэг төлж мөлж байгаагүй байхгүй яг нэг тийм хэрэгцээ шаардлагууд гараагүй болохоор ч тэрийг нэг төлөе ингээд хийгэж гэж боддггүй байх. За тэгээд нөгөө нэг яг ингээд үзүүлж яваалаа гэж. Тэгээд ойр зүрэ үзүүлэх юм аа яаж яадаг юм. Арниалч тэнд дээр ингээд байхгүй нөгөө үзүүлээ гэдэг хэрэг амар хөөлтэй болдаг. За нэгдүгээр хоёрдугаар болохоор Улаанбаатар хотод болохоор нөгөө хараа биш гэдэг утгаараа яг үзүүлэх гэдэг хэрэгтэй айгүй бас хэцүү байдаг байхгүй яг ирүүл мэдрэлтэй байсан ч гэсэн. За тэгэнгүүтээ болохоор нөгөө хувийн имлэгийг илүүтэй бол сонгоод үзүүлчих тал байгаад байдаг байхгүй юу. Тэгэхээр бол ялч нэг ирүүл мэдрэлийн даатгал дээр болохоор за нэг төлөе да. За төлжүүл надаа ийм ачагтай юм чиндэ гэсэн тийм нөгөө бодол байдгүй болохоор за нэг төлөе төлчий гэсэн тэр зүйл нэг сэтэл байгаад байдаг юм шиг санагдаад тийм. Тэгэхээр хараа бас одоо энэ эрүүл мэндийн даатгалыг ууг нэгмээ санагдаад байгаа. Зөвхөн одоо энэ ачаал өндөртэй байгаа улсын имлгүүд дээрээ ачаалла өөх биш. Нэгчний олон хувийн имлэг биш үү, тийм. Энэ хувийн имлгүүдтэй бас ингээд нэг тодорхой хувийн ингээд хараагаад байдаг. Тэгэхээр цөөхөн байгаа зү. Цөөхөн байгаа. Гэхдээ айгуул шинэ ингээд бас цөөхөн имчилгээ үйлчлэгээ ч авж байгаа. Одоо нэг хувийн имлэг чинь хэвтэн имчилүүлээ шүү дээ, тийм. Тэгхэм бол нэг 30% хөнгөлөлт ч үлээ. Эрүүл мэндийн даатгалаар авдаг юм билээ. А тэрийг нь бол нөө эрүүл мэндийн сангаас дараа нь тэр имлэгт нөхөн өгдөг ч юм уу, тийм. А бид нар шинэ нэг за нэг сая төгрөгөөр имлэг хэвтэх хэрэгтэй байсан бол 700 мянган төлөөд хэвтдэг нэг тийм боломжууд бол байдаг. А тиймээ гол нь тэр чинь аюу хэцүү шүү дээ. Хувийн имлэг чинь хэвтэнгүүт зарим хувийн имлэгүүд яг тийм ялангуяа миний мэдж байгаагаар тийм хөнгөлттэй 2% имлэгт би хэвтэж үзэж исэн. Тэгээд нэг 300 мянган төгрөг хөнгөлүүлчихвэл баг буцаа 500 мянган төгрөгийн ийм тариа авахулчих юм лээ гаднаас. Тэр чинь ямар эрг үс бүр баг шатлан дарахаар байгаа зү тий. Хажихан тийм юутай тогтолцоотой юм лээ. Тэгээд тэд нар чинь хянах ямарч боломж авахгүй. А ийм ч хэрвээ намайг тэгэл гэх юм бол би тэгнэ шүү төөрхий тий. Тэгэхэр чинь жоохон ийм тутагталтай юмнууд бас байна. Тэгээ энийг хэрвээ яг ингэж өгшөө бүр дэлгэрүүлээ гэж ивэл тэ хуйланд нь бүр нарийн заалтууд оруулж өгөх хэрэгтэй юм шиг байна тий. Тэгж бодож байна. А тэгхүүгээр зүгээр нэг 30% нь улсаас өгчдөг гээл явж итл бас нэг хөөрхөн хөнгөлөлт санагдчих шээ тэр чинь хүн тий. Гэтэл буцаага гаднаас тэрнээсээ баг нэг нугалсан юм тариа авна гэдэг чинь илүү. Гэтэл 30% бол хангалттай биш байгаа зү. Тийм биш л дээ. Гэтэл ер нь бол байгаа боломжоо ярихад тийм л байт юм л л дээ. А энийг хэрвээ өшөө одоо юу гэдэг хуйланд нь ал одоо би чинь сайн мэдгүй л байна л да тий өөр ямар нарийн заалт ч гэдэг. Миний яг очсон хоёр эмлэг бол хоёлаа л ер нь тиймэрхүү хандлага үзүүлсэн. Тэгээд бас ингэт юм шүү нөгөө гинтэл энтер дээр очихор чинь бас нөгөө нэг яг гинтэд очсон тохиолдолд нэг хоног манай өнгөрчгөр эрүүл мэндийн даатгалын үйлчлэгээ байрчдаг байждаг гэдэг нэг тийм сонсч байсан. А энэ болохоор би өөрөө бас жишээн дээр ярих гэдэг. Тийм сонсч байсан юм. Би ч сая нэг хэсэг нөгөө нэг ажилгүй цалгардаад нэг үе байд хуваараа жоохон юм хийнгүүт бид нар чинь барагтаа тэгээл ухамсараараа хөөрхи очиж даатгал төлдөг шүү дээ угаасаа тэгээд гараа гинтээгээд тэгээд гинтэл дээр очиход их 12 цаг дотор гэсэн баха бэрцсэн. Тэгээ очиход болвол одоо юу гэдгийг би дүнгиж бэрцчихээ тэрийг мэдээд гинтэл дээр очих юм бол надад дор нь юм өнгөө тусламж үзүүлэх юм байлээ л те. Тэгээ тэр хугацаа нь өнгөрчих юм бол бүхэл зүйл бас мөнгөөрөө тэр эрентгийн зураг авахлах, гипсээ тавиулах, үзүүлэх гэх бүх зүйл нь үнэлгээтэй. Тэгээ би гинтэл дээр хүлээж авахгүй одоо нөө дүүргийн гинтлийн имлэг байдаг гээд тэгээ дүүргийнхаа гинтлийн имлэг дээр очих гээд тэгээ очиход ингээд бүгд хөөрхөн тарифтай мэлээ штэ. Бид нар бас нэрээ яг тулсан газар хөөрхийн нэрүүл мэндийн даатгалч юм бас айго дилтэй юм билээ шүү дээ. Жохон жохон зүйлдээс мэдрэгдэж байгаа юм чинь. Тэгээ очоо би нэг гараа гипсдүүлээд гарахад бол 36 сая төгрөг бараг ингээд зарцуулаад гарсан. А тэрийгээ эргээд гарахад 38 400 төгрөг илүү жилд хуваараа төлөхөд эрүүл мэндийн даатгалаа. Жилд төлчихөд би жилд 10 удаа гараа болгочиход болж байгаа хэрэг үү? Муу ярьчих юм тийм муу ярьтай. Гэтэл яг а хэд ч нэг удаа очиход 36 сая төгрөгөөр бидний юм анхан шатны одоо анхны тусламж л гэж шүү дээ тийм байна авч байгаа хөө. Тэгэхээр бас ер нь бол даатгал маш хэрэгтэй. Одоо ер нь хуваараа ажил хийдэг хүмүүс ч гэсэн ядаж эрүүл мэндийн даатгалаа жилдээ нэг удаа ингээд төлчдөг байх. Маш хэрэгтэй л гэж хэлмээр. За ингээд өнөөдөр бас бид бүхэн үзэгч та бүхэндээ чат хатгаар бас энэ даатгалын ач тус болон за энэ даатгал ер нь манай улсад хэрхэн яаж хөгжөөд байгаа юм бэ гэдэг одоо сэдвийг бол бас ярихыг оролдлоо. Тэгээд ер нь олвол
хэрвээ зүгээр энэ даатгал гэдэг бол ерөөсөө ирээдүйн одоо үйлчлэгээндээ бид нар уртчлаад мөнгө төлж байгаа шүү гэдгийг бол хүн бүхэн бас ухамсарлах хэрэгтэй юм байна гэж бас бид бүхэн ингэж ийм дүгнэлтэнд хүрлээ. Тэгээд та бүхэн ч гэсэндээ даатгуулаарай гэж хэлмээр байна. Зөвхөн одоо өөрт хэрэгтэй мэдээж бүгдэнд нь бол биш. Тэгээд өөртөөс энэ даатгалын талаар бас мэдлэг мэдээллийг олж авахд бас өөртөө дайчлаарай гэж хэлмээр байна. Ингээд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Бид нэвтрүүлгийн ээлж нэгэн дугаар эндрээ дундрлж байна. Yeah.